654 долларын зээлийн хэмжээтэй асуудал эргэж ирэлт 654 доллар гэдэг чинь одоо 650 сая. 650 сая доллар гэдэг чинь одоо 2 их найд төгрөг. За ингээд цаашаа бодоод үзвэл нэг хүнд одоо бараг хэд ногдох юм 600 сая төгрөгч ногдох юм уу да. Ийм хэмжээгээр Монгол улсын өр дахиад зэрэсэн засгийн газрын өр чинь одоо 8 тэрбум доллар гэж байгаа. 8 тэрбум доллар чинь дахиад одоо 9 тэрбум долларын өртөөгээд шин босго алхах нь л дээ одоо. Ер нь манай өрийг нэг товчхон бүхчлээд хэлэх юм бол 11 он засгийн газар 2 тэрбум долларын өртөө, 16 онд 4 тэрбум долларын өртөө, 22 онд 8 тэрбум долларын өртөө. Ийм л байдалтай явж ирж байгаа. Саяны тэр 8 тэрбум доллар чинь Монгол банкны 2.6 тэрбум тэгээ төрийн өмчт аж ахуйн нэгжүүд ингээд бүх үр зээл ороогүй дүнгүүд. Тэгэхээр одоо үндсэндээ энэ өрийн стратеги гэдэг юм манай хувьд бол үнэхээр бас том асуудалтай том зүйл явж эхэлж байна. Эндээс нэг ганц зөвхөн асуулт байна. Энэ одоо энэ засгийн газар тамаарч байгаа 8 тэрбум долларын өрний ер нь хичнээн нь яг одоо саяны 650-ын чинь 200 гаруй төсвийн дэмжлэг гэдэг нэртэй гой өхтэй мөртлөө төсвийн алдагдал нөхнө. Нөх юм байна. Тэгэхээр энэ 8 тэрбумаас чинь ер нь хичнээн төсвийн алдагдал, хичнээн нь тэр үйлдвэржилт хөрөнгө оруулалт дэд бүтцэд ер нь өмнөх 8 тэрбумын задрага нь ямар байдгийг. Дараа нь ер нь энэ Монгол улсын зээлийн стратегид нэг орноос авах зээлийн хэмжээ лимит гэж байдгүй. Одоо засгийн газрын 8-ын хідэн аль орноос тухайлбал хитэд ард улсаас энэ 8-ын хідэн байдгийг. А Монгол улсын нийт 33 тэрбум долларын өрний хідэн хувь хичнээн тэрбум доллар нь бүгд нэрмт хэд ард улсаас юу нэг улсаас байдаггүй энийн дээр тодорхой тоонууд хэлээч. Бид яг нэг би энэ гол гадаад засгийн газрын гадаад өр гэдэг юм бие задрагаар нь гадаад үнэт цаасных нь бол 2.8 тэрбум доллар гэдэг энэ дээр байгаа. Энэ бол Чингис гэрээгээ хуралдаа намад Сенчури энтер гэдэг энэ ингээд нийт 2.8 тэрбум долларын өр байна. За гадаад зээл олон талд түншгээд энэ дээр 2.9 тэрбум долларын өр байна. Энэ бол Азийн хөгжлийн банк хамгийн том 1.8 тэрбум доллар, Дэлхийн банк 809 сая доллар, Азийн дэд бүтцийн хөрөнгө оруулалтын банк 110, олон улсын валютын сан 99 сая доллар, хөдөө аж ахуй хөгжүүлэх олон улсын сан 29.7 сая, Европын хөрөнгө оруулалтын банк 27.3, Европын сэргийн босуулт хөгжлийн банкд 26.3 гээд. За дараа нь гадаад зээл хоёр талд түншгээд энэ дээр нийтдээ бас 2.8 тэрбум долларын өр байна. Энэ дээр хамгийн өндөр дүнтэй нь бол 1.2 тэрбум доллар бол Япон байгаа. Хоёр дахь нь бол 1 тэрбум доллар Хятад байгаа. Тэгээд 155 сая доллар Солонгос, тэгээд Герман 102 сая доллар, Энтхэг 82 сая доллар гээд ингээд авсан дүнгээрээ ийм байдлаар байгаа. Тэгэхээр яг манайх бол яг энэ гадаад зээл хоёр талд түншээ гавьд бол Япон бол нэг номертой бид нэг Япон улсаас авсан зээл тусламж бол 1.2 тэрбум доллар, Хятадс 1 тэрбум долларын зээлтэй гээд бусад орнуудынх нь ингээд дүнгүүдтэй яг чи нийт дүндээ 2.8 тэрбум доллар байгаа. Гэхдээ бид нэр өрийн удирдлагын тухай хууль, өрийн хууль, төсвийн тухай хууль энэ төр бүх хязгаарлалтуудаа хүрээнд энэ бүх зээлүүд бол авч байгаа. Тэгэхээр бид яг одоо энэ таны анхааруулж хэлээд байгаа нэг улсаас авах энэ төр гэдэг бүх төр нөгөө баланс юмнуудынхаа хүрээнд тооцоо бид нэр өрийнхөө дээд нөгөө төсвийн доктортой байдлын хууль заасан хязгаартаа л энийг баримтлал явж байгаа. Монгол Улсын засгийн газар 91 оноос 2001 он хүртэл бол 7.7 тэрбум доллар авсан байдгийг. Тэрнээс бол яг та нөгөөх хөтлөрийн зээлийн хүрээнд хідвэ гэсэн. Тэр нь бол нэг 2.7 тэрбум долларыг бид хөтлөрийн зээлийн хүрээнд авсан. 7.7-оос бид 1.9-ийг буцаага төлцсөн. Одоо бидний одоо нөгөөх хөнгөлтэй зээлийн үлдэгдэл маань 5.8 тэрбум доллар л байж байгаа. А яг засгийн газрын өрийн хувьд бол 1 тэрбум долларын хятад ард урстай холбоотой байгаа. Улсын нийт 33.8-аас хятадтай холбоотой зээл нь бол 3.8 тэрбум доллар байгаа. Энэ дээр Ардын банкны 1.8 тэрбумын swap орно. За тэгээд хөгжлийн банкн дээр нэг бүгд нэмэгдэх таар тусын хөгжлийн банкнаас 34 сая доллар авсан тэр байгаа. Тэгээд бусад хувийн гэрчлэл аж ахуйн нэгжүүдийн хувьд 921 ойролцоогоор 1 тэрбумаар бүртгэгдэж байгаа. Нэг улсын хамаарлын талаар та асууж ил яг манай нөгөөх батлагдсан бичиг баримт дотор бол нэг улсын хамаарл гэдэг тодорхой тоо тавьдсан зүйл бол байхгүй. А гэхдээ зүгээр олон улс эднэр дээр бол нэг валютын хамаарлыг нэг улсын хамаарлыг бол нэг 15-30% дотор байх юм бол бас анхаарах хэрэгтэй гэсэн агуулгад бол байдаг. Засгийн газрын тэр 8 тэрбум долларын
хичнээнийг нь төсвийн алдагдал нэртэйгээр одоо үндсэндээ нүр зээл нэмэгдэж тэрний цаана нийгмийн халамж олон зүйл рүү үр ашиггүй зүйл рүү орсон зүйл байгаа шүү дээ. Эцсийн дүндээ тэр хувийг хэмжээ яг хідвэл гэж асуусан л да. 8 тэрбумын хідэн дэд үтц хөрөнгө оруулалт үйлдвэрлэлд ажлын байранд орсон бэ. 41 тоо байдаг л байлгүй дээ. Одоо яг төсвийн алдагдал нэрээр авж байгаа мөнгө ч одоо үндсэндээ тэгээд ямар ч үр ашиггүй нуур тормогоор хой тормогоо нөхөн чилдэг үлээ ямар ч үр ашиггүй зүйлийн тухай л яриа л энэ. Тэрэн дээр тодорхой тоо гэлээч. За 8 тэрбум доллараас яхаа хөтөлбөрийн зээлгээд 2 тэрбум 2.4 тэрбум ам доллар нь бол төсвийн алдагдлыг санхүүжил төлбөрийн тэнцэл шууд нөлөө үзүүлдэг ийм зорилт төрөл ерөнхийдөө авч бол ашигласан байгаа.